Тэгэхээр манай байгууллага маань болохоор анх 2012 оноос хойш ер нь бол үйл ажиллагаа явуулж байгаа. Тухайн үед бол бид нар бол eco-friendly community гэдэг нэртэй юм бол иргэдийн бүлэг байдлаар үйл ажиллагаа эхлүүлээд за 15 онд бол яг төрийн ус байгууллагын юм статустай болоод үйл ажиллагаа явуулж байгаа. За үндсэн 3 үүсгэн байгуулагчтай. Тэдний нэг нь бол инх тоглоо. Тэгээд би ингэ явж байгаа. За бидний гол үндсэн хийж байгаа үйл ажиллагаа маань өнөөдрийг хүртэл юу байсан бэ гэхээр иргэдийг яг яаж оролцуулах ёстой юм бэ гэдэг яг тэр арга технологи төр бол нэлээд ажилласан. Одоо ингээ айгүй олон төслүүдээр ч юм уу иргэдийг оролцуулах ёстой гэдэг ингээ зогсчдаг л доо. Гэхдээ яг яаж оролцуулах юм бэ гэдэг нь бол яг юм тодорхой гаргалгаа яг ингээ байдаггүй. Хурал цуглаанд орсноо оруулж ийн гэж үзэж гэнэ үү? Эсвэл яг тэр тухайн асуудлаа иргэд нь өөрсдөөс олж мэдээд санаачилж байгаагаа одоо яг оролцоо гэж үзэх үгээд яг иймэрхүү зүйлүүд байгаа. За тэгээд энднийг жоохон алгасаа. Гол юм руу шууд оръё. За тэгээд бид нар бол яг өнөөдрийг хүртэл яг гол ашиглаж байгаа зүйл маань юу вэ гэхээр яг community mapping буюу яг иргэдийн оролцоотой төлөвлөлт гэдэг одоо яг нөгөө нэг газрын зурагтай ажиллах аргачлалаар дамжуулаад хүмүүс өөрийнхөө хотын асуудлыг мэдээд тухайн асуудал дээр яг хамтраад яг тухайн асуудлыг шийдэх боломжийг нь бүрдүүлэхэд бид нар бол яг гол үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд яг газрын зураг маань бол нэгдүгээрт бол одоо харагдах байдал нь бол маш энгийн. За хэрэглэхэд маш хялбар байдлаар явдаг. Дээрээс нь одоо ямар ч хүнд одоо техникийн нэр томьёо байхгүй учраас ойлгоход амар гэх мэт олон давуу талтай байдаг. За хамгийн гол нь юу вэ гэхээр тухайн одоо нэг community mapping буюу тэр нэг иргэдийн оролцоотой хийсэн газрын зураг маань өөрөө одоо яг нөлөөллийн үйл ажиллагаа болох бүрэн боломжтой байт юм аа. За тэгээд бид нар яг өнгөрсөн хугацаанд хийсэн зарим нэг жишээнүүдэд танилцуулъя. За энэ бол одоо чинь Сүхбаатар дүүргийн 16 дугаар хорооны боловсролын хүртээмжийн асуудлыг харуулж байгаа газрын зураг байгаа. За дээдлийн зураг маань бол цэцэрлэг, доотлохын сургуулийг харуулж байгаа. За тэр хоёр хүүхцийг маань бол одоо тухайн хороон дээр байгаа нийт цэцэрлэгийг харуулж байгаа. Улсын цэцэрлэг. За энэ хороо маань бол 13 мянган хүн амтай. За нийт цэцэрлэгийн насны хүүхдийн 46% нь цэцэрлэгт хамрагдаж чадахгүй байна гэсэн ийм тоог ингэж яг хэсгийн ахлагч нарынхаа мэдээлэл дээр үнэлэлээ гаргаад ирж байгаа. За энэ мэдээлэлтэй хүмүүс маань яг үгээр нөгөө нэг иргэдийн нийтийн хурал дүүргүүд дээр хийх уулзалтууд дээр биднэрт одоо хамгийн чухал асуудал бол одоо мөнгө юм а гэхээсээ илүү биднэрт бол чанарт одоо сургууль цэцэрлэгийн хүртээмж хэрэгцээтэй маа гэдгийг одоо тэр шийдвэр гаргах төвчнийхөө одоо хүмүүстэй ингээ уламжлах ийм арга хэрэгсэл болж өгч байгаа. За энэ дээр бол одоо яг нийтийн тээвэр болон гудамжны гэрэлтүүлгийг харуулж байгаа. За ингээ гудамжны гэрэлтүүлгийг харах юм бол одоо яг зөвхөн яг энэ доод хэсэг дээр гэрэлтүүлэхтэй байгаа. За энэ нь өөрөө бусад хэсгүүд дээр гэрэл хэрэгцээтэй маа гэдгийг л одоо тухайн ард иргэдэд маш энгийн байдлаар хинч одоо зааж өгөхгүйгээр ингээд ойлгуулчих өгч байгаа ийм давуу талтай байгаамаа. За энэ зураг бол яг нийслэлийн замын цагдаагийн газрын одоо яг мэдээлэл дээр суурьж гаргасан ийм мэдээлэл. За одоо Улаанбаатарт ямар нэгэн зам тээврийн осол гарахад л замын цагдаа ирээд GPS-ээр бүртгээд авчдаг. Гэхдээ өнөөдрийг хүртэл яг тэр мэдээлэлээ бол яг анализ дүн шинжилгээ хийж ингэж гаргаагүй байгаа. Яг тийм технологийн жоохон асуудалтай байгаа юм билээ. За бид нар яг 14 оныхын датан дээр хотын яг аль зэвүүд дээр уулзруу дээр хамгийн их осол гардаг юм бэ гэдэг дүн шинжилгээ бол ингэж хийж үтсэн. За ингээд үзэхэд бол энд нэг хоёр том бүрэг байгаа. Тэр нь болохоор Баян бүрдийн тойрог, Баян шөнө тойрог дээр бол өдөрт одоо 2-оос 3 одоо зам тээврийн осол гарч байна гэсэн ийм мэдээлэл байна. За энэ дээрээс үндэслээд тухайн одоо хорооны нутаг дэвсгэрийн хүмүүс нь одоо орон нутгийн хөгжлийн сан юм уу эсвэл тодорхой дүүргийн төсөв дээрээ яг тухайн осол гарч байгаа уулзрыг яаж одоо аюулгүй байдлаар шийдэж болох вэ гэдэг одоо нөлөөллийн үйл ажиллагаа хийхэд одоо энэ мэдээлэл маань бол үндсэндээ хэрэг болж байгаамаа. За энэ бол яг 16-аас 17 онд бид нар Америкийн нэгдсэн улсын Азийн сан, за Швейцарын хөгжлийн агентлагийн санхүүжилттэйгээр за Улаанбаатар хотын нийт гэр хорооллын 87 хороон дээр яг юм зорилттой бүлгүүдийн одоо ийм газрын зургийг гаргаж өгсөн. За энэ мэдээлэл маань юг харуулж байгаа вэ гэхээр за энэ бол Чингэлтэй дүүргийн 15 дугаар хороо байна. Нийтдээ 8900 орчим хүн амтай. За хороо маань өөрөө ингээ хэсэгт хуваагдж байгаа. Хэсгийн өнгө нь одоо гүн байх тусмаа тухайн хэсэг дээр амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой иргэн их байгаа юм гэж өгч байгаа. За улаан бөөрөнгийн тэмдэглэгээ том байх тусам тэрэн дээр бол өрх толгоосон иргэн их байна. За шаран том байх тусмаа энэ дээр хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг хэлж өгч байгаа. За бидний хамгийн сонирхол татсан зүйл юу байсан бэ гэхээр өрх толгоосон иргэдийн бараг 80-аас дээш хувь нийт бүх хорооны бараг 80-аас дээш хувь дандаа эмэгтэйчүүд байсан. Тэгээ энэ өөрөө бас яг нөгөө нэг тэр
одоо амжиргааны баталгаажих түвшингээс доогуур орлоготой байх тэр эмзэг бүлэг гэдэг дээр бол айгу том нөлөөлөл болж байгаа юм байна гэсэн. За ийм дүгнэлтийг гаргасан. За тэгээд яг энэ мэдээллийг бид нар сая 12 сарын байдлаар нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яамнаас амжиргааны түвшин тогтоох судалгаа гэж хийсэн байгаа. Яг тэр судалгаатай хамт ингэж харьцуулаад за энэ бол яг community дээр суурилсан мэдээлэл маань одоо яг тэр нэг улсын хэмжээнд хийсэн хотын хэмжээнд улсын байгууллагын хийсэн судалгаатай бол ер нь бол яг үнэн бодиттой байна. Бага зэрэг илүү байгаа ер нь бол. Гэхдээ ер нь бол ойролцоо байсан гэдэг ийм зүйлийг олж мэдсэн. За бидний дараагийн нэг хийсэн гол үйл ажиллагаа нь юу гэсэн бэ гэхээр за энэ хогийн цэгийг та нар харж байна уу? Энэ хогийн цэгийг 2012 онд төсвийн мөнгөөр 6 сая төгрөгөөр барьсан байсан. Нэг хогийн цэг. Яг гол нь би өөрөө яг энд амьдардаг байсан л да. Тэгэд одоо яг нэг хүмүүстэй ажилтдаг хүн өөрийнхөө амьдарч байгаа орчин дээр яг тэр асуудлыг яг тэр газрын зургаар харах хэрэгтэй болоод өөрийнхөө амьдарч байгаа хорон дээр яг газрын зургийг хүмүүстэйгээ хийж үтсэн. Тэгсэн чинь 6 сая төгрөгөөр барьсан хогийн цэг 6 ширхэг байсан. Нэгсэндээ 30 сая төгрөгөөр хог тээврийн асуудлыг шийдэх оролдлогыг төсвийн санхүүжилтээр хийсэн гэсэн үг. За ингээд бид нар нэг хүмүүстэйгээ хамтраад зүгээр л Google-ийн зурган дээр хаана хогийн цэг байдаг, энэ яг хинт хамааралтай юм бэ гэдэг асуудлыг хүмүүстэй зүгээр л ингээд ярилцсан. Хүмүүс одоо чинь зөв зураг байхгүйгээр яхаар яадаг вэ гэхээр өөртөө тулгамдж байгаа асуудал яриад байдаг. За бит хоёр одоо яг зураг тавиад яг дундынхаа асуудлыг ярихаар биендээ хамааралтай яг асуудлаа ингээд яриад гаргаж ирж чадчихсан. За ингээд бид нар яг энэ ажлыг хийх явцдаа 2017 оны 5 сарын байдлаар Улаанбаатар хотын хэмжээнд яг хичнээн албан болон албан бус хогийн цэг байгааг хорооныхон нөгөө нэг эко ажилтныхан тусламжтайгаар газрын зураглал оруулж үзсэн. За ингээд үзэхэд бол албан хогийн цэг 128 буюу одоо пүнкрүүд гэсэн үг. За 814 ширхэг. Үгүй энэ бол Улаанбаатар. За энэ зургийг тайлбарлая. Энэ зургийн гадна талын цагаан нь бол ер нь бол хотын одоо баундари гэсэн үг. Суурьшлын бүс. Голын саар нь бол орон сууцны хороо. За ингээд үзсэн чинь орон сууцны хорон дээр 128 гаруй одоо албан болон хогийн цэг байгаа. За гэр хороолтойгоо нийлээд ингээд 814 ширхэг албан бус ил задгаа хогийн цэг байсан. За тэгээд энэ дээр бид нэ дахиад нэг дүн шинжилгээ хийж утсан. Ямар шинжилгээ хийсэн бэ? Орон сууцны хороололд амьдардаг бол хогны машиныг та нэг өдөр л хүлээнэ. Гэр хороололд амьдарч байгаа бол та 30 өдрийн дараа хогны машин ирэхийг хүлээнэ. Тэгэхдээ хоёулаа яг адилхан 2500 төгрөгийг тогон дээрээсээ өгдөг. Тэгэхээр ялгаатай ийм байдал нь угаасаа хотын хог тээврийн үйлчлэгийг маш одоо эмзэг байдалд ингээ хүргэсэн. За үүнийг бид нар яг ямар шуухан байдлаар хорон дээр шийдсэн бэ гэхээр тухайн хорооныхын иргэдтэй хамтраад хог тээврийн хуваар гэдэг зүйлийг зохиосон. Одоо иргэн оюун гэрэл яг хизээ хогоо өгөх хэрэгтэй юм бэ гэдгээ одоо газрын зурган дээр зураа тэмдэглэж байгаа иргэдтэй хамт. За би сар болгоны нэгэнд өгнө. За би сарын 2-нд өгмөр байна. Ингээд гэхдээ хорооч ингээ хэсгээрээ хуваагдаад за ийм нэгдсэн хог тээврийн хуваарийн систем гэж гарч ирж байгаа. За тэгээд түрүүний нөгөө 6 саяар барьсан хогийн цэг байгаа штэ. Тэрийг яг тэнд амьдарч байгаа иргэд нь өөрсдөө одоо яг тодорхой хэмжээний грант өчээд тэгээд тэр хогийн цэгийг бол байхгүй болгосон. Ямар болгосон бэ гэхээр ийм болгосон. 6 хогийн цэгийг. Тэгээд хорооныхоо бүх айлуудад хог тээврийн хуваарийг хэвлэж өгсөн байна. За ингээд энэ хогийн цэгийг тухайн community өөрөө засахдаа 2 сая төгрөгийн зардал гаргасан. Тэгэхээр хэрвээ чи өөрөө амьдрах орчноо сайжруулах асуудалд оролцохгүй бол чиний мөнгөөр хамгийн тэнэг зүйлийг хэн нэгэн хийж өгөх гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр иргэдийн оролцоо ямар чухал вэ гэдгийг энэ өөрөө харуулж өгч байгаа маа. За тэгээд ер нь бол одоо миний одоо яг гол одоо нэг хүмүүст одоо ярьдаг зүйл нь юу гэхээр хот гэдэг бол яг чиний гэр юм аа. Гэр гээл ойлгочих юм бол бусад бүх асуудлууд маш энгийн болчдөг. За 2012 онд саяны хогийн цэгийг ингээд барьсан. Тэгээд бид нар одоо манай байгууллагын саяхан нэг хийсэн нэг үйл ажиллагаа байгаа. Тэр нь юу вэ гэхээр Улаанбаатар хотын хэмжээнд нийт 152 хорооны хог тээврийн хуваар гэдэг зүйлийг боловсруулад цахим хэлбэрт шилжүүлсэн. Тэгэд Улаанбаатар хотод амьдарч байгаа хэн ч гэсэн тэр цахим хуудас руу ороод ямар компани хизээ ирж хогийг ч авах вэ гэдэг мэдээлэл нь
ил болж байна гэсэн үг. За ер нь бол миний мэдхийн Канадад, Японд, за Германд ч юм уу энэ ажлыг бол хэн хийдэг вэ гэхээр хотын захиргаа хийдэг. За би одоохон тэр вебсайтыг товчхон үзүүлээ те. За одоо ийм вебсайт байгаа. Энэ дээр Zero Waste Segment гэдэг. За энэ нь болохоор орох юм бол газрын зураг болон мэдээлэл гэсэн хэсэгтэй. За газрын зураг руу орлоо. За тэгэхээр энэ дээрээс та ямар мэдээллийг авч болох вэ гэхээр нэгдүгээр та хог тээврийн хуваарийг харж болно. Танай хороонд яг ямар компани энэ хогны тээврийн үйлчлэгээ үзүүлээд байгаа юм бэ? Хэрвээ тэр компани үйлчлэгээ сайн үзүүлж чадахгүй бол та гомдол гарах хэрэгтэй гэсэн. За хоёр дахь авах боломжтой мэдээлэл нь Улаанбаатар хотод түүхий давдаг жижиг бизнесүүд байгаа. Тэгвэл яг надтай хамгийн ойрхон түүхий давдаг бизнес яг ямар хүн байгаа юм бэ гэдэг мэдээллийг авах боломжтой болж байгаа. За гурав дахь нэг чухал мэдээлэл маань байгаль дээлтэй байгууллага гэдэг мэдээллийг бид нар оруулчихсан. Одоогоор энэ дээр бол маш цөөхөн байгууллага байгаа. Хэрвээ цэнгэг усны нөөц одоо энэ байшин хогоо ангилдаг болчлоо гэж бодох юм бол тэр мэдээлэл газрын зураг руу оруулаад тэгээд сар бүр одоо манай дээр ийм хог гарсан гэдэг мэдээлэл энэ вебсайтн дээр тавьчих болно. Тэгэх юм бол нөгөө түүхий давдаг хүн яах вэ гэхээр тэр мэдээллийг одоо энэ гар утаснаас аваад тэгээд энд ирж нөгөө нэг ангилсан хогийг авах боломжтой болно гэсэн. За тэгээд туршилтын шугамар түүхий давдаг цэгүүдийг та нарт харуулж үзүүлье. За одоо ингээд үзэх юм бол Улаанбаатар хотод хоёр дахь түүхий давдаг одоо энэ бизнесүүдийн мэдээлэл бол энэ дээр ингээд гарч ирэх юм аа. За тэгээд та нар ерөнхийдөө яг нөгөө вебсайтн дээр мэдээлэл нь байгаа учраас энийг бол хараа авчилна. За дараагийн нэг том асуудал бол яалтч нөгөө барилгын хог хаягдл байгаа. За та нарын харж байгаа энэ машин бол алтан бусаар яг туул голын хүмүүнд барилгын хог хайж байгаа машин. За тэгээд бид нар өнгөрсөн 100 Caritas Монгол байгууллагын одоо дэмжлэгтэйгээр Улаанбаатар хотын яг энэ барилгын хог хаягдлын одоо тэр урсгалыг харуулах ийм зургийг бол гаргаж ирсэн. За тэгээ энэ зураг бол нэлээд сонирхолтой. Одоо энэ голын энэ оранж өнгө бол дархан цаацтай бол. За тэр ногоон бол горигт ирэлжийн сав газар. За энэ цэнхэр нь бол ингээд туул голын 200 м-ийн хамгаалтын зон байгаа. За одоо та нар яг харах юм бол энд нэг улаан цэгүүд байгааз энэ улаан цэгүүд маань бол яг 16 оны байдлаар байшин барьж байгаа барилгын компаниуд. За энэ жижигэн ногоон цэгүүд нь тухайн барилгын компаниуд руу бараа материал нийлүүлдэг бизнесүүд гэсэн үг. За энэ жижигэн хар цэгүүд нь болохоор алтан бус барилгын хог хаягдл байна. За ингээ харах юм бол яг туул голынхоо хөндийг дагаад барилгын хог маш их байсан. Тэгээд энэ байдал нь биднэрт яг юг харуулсан бэ гэхээр магадгүй нөгөө нэг зам өндөр бетонын барилга баригдаж байгаа нь хөгжил гэж хүмүүс харахч эсэргээрээ байгаль орчноос сүйтгэж байгаа энэ байдал нь өөрөө одоо ухраад байна уу да гэсэн ийм зүйлийг бол харуулж гисэн байгаа. За хамгийн сонирхолтой зүйл нь юу байсан бэ гэхээр за энэ доотлын яг энэ баруун гар талын доотлын газрын зургийг харъя. Улаанбаатар хотод нэг 25 гаруй одоо энэ хог тээврийн үйлчлэг үзүүлж байгаа компаниуд байна. Гэтэл одоо энэ цэнхрээр дүрсэлсэн хороодууд нь бол орон нутгийн өмчит үйлдвэрийн газар гэсэн үг. Нэгэсэндээ төрийн өмч гэдэг менежмент нь хоёр. За улаанаар тэмдэглэсэн тэр дүрсүүд нь бол хувийн одоо хог тээврийн компани үйлчлэгийг үзүүлж байгаа. За бид нар ингээд хог тээврийн хуваар боловсруулах явцад за ийм хуваарийг боловсруулад хуваарийн дагуу үйлчлэгээ үзүүлдэг болоо гэхэд хувийн бизнесүүд бол зөвхөн шууд команд шууд хий. Төрийн байгууллагууд нь болохоор яадаг вэ гэхээр за одоо нөгөө нэг түүхийн нэг захирал нь нэг төлөөлөгч байж идэг. Бараг хизээч уулзч чадаагүй. Тэгээ иймэрхүү асуудлууд байсан. Тэр миний зүгээр яг энэ дээр гол ярьдаг зүйл маань юу гэхээр одоо хог тээврийн салбар дээр хувийн хвшлийг бол дэмжих хэрэгтэй. Оролцоог нь нээлттэй болох хэрэгтэй. За тэгээд энэ дээр бол яг ингээд нөгөө GPS-аар авсан хогны тэр зургууд нь бол энэ дээр ингээд давхар орж гисэн. За энэ бол яг одоо биднээс одоо яг эндээс ингээд явах юм бол 10 хүрэхгүй километрийн цаана яг ийм дүр зураг байсан. За тэгээд эргээд нөгөө бусдаа холбоотой зурагтлуугаа оръё. Энэ болохоор Сүхбаатар дүүргийн 16 дугаар хороо нөгөө нэг бетон хогийн цэг хаана байсан бэ гэхээр өмнө энд байсан. Яг энэ хот яаж вэ? Бас нэг хогийн цэг яг энд байсан. Тэгэхээр
хогийн цэг байхад энэ хоёр ходог байгаагүй. Нэгс нь хогийн цэгийн иргэдэн цэвэрснийхаа дараа энд Туркийн нэг боцлогоо тусламжаар засгийн газрын тусламжаар энд нэг ходог барьсан. Энд нэг хувь иргэн ходог гараад ингээ бизнес хийсэн байна. Тэгэхээр иргэд өөрсдөө амьдрах орчноо ингээ сайжруулад үйлчлэгээ сайжруулах бүрэн боломжтой байд юм аа. Заавал энийг ингээ төр засгаас хараад ч юм уу тэгээ суугадах шаардлагагүй. Тэгэхээр энд хамгийн чухал нөлөөлж байгаа зүйл нь юу вэ гэхээр яг тэр нэг иргэдийн оролцоотой тэр газрын зураглал гэдэг зүйл маань хүн болгонд тэр нийтлэг тулгамдж байгаа асуудал дээр нь яг тийм нэг community болох тэр боломжийг нь бүрдүүлж өгсөн. Ийм л зүйл байсан. За өнөөдрийг хүртэл яг хөрсний ус сууж байгаа 1000 гаруй хүн Улаанбаатарт байгаа. Одоо яг энэ бол одоо Сүхбаатар дүүргийн 16 дугаар хороо, Баянзүрх дүүргийн 21 дугаар хорооны зааг дээр байдаг дамт аржиг ашаа. Энэ ашаанаас хооших бүх гэр хорооллын жорлон ямар ч шүүлтүргүүгээр хөрс рүүгээ шингэдэг. Яг энэ ашааны яг 90 ашаанаас 50 м-ийн цаана төвийн цэвэр усны шугам явж байгаа. Гэхдээ энэ ашаанаас хааш хашаага 1 км-ийн зайд ямар ч ходог байхгүй. Тэгэхээр иргэдийг одоо яг тэр нэг нэгтгэх нөлөөллийн гол үйл ажиллагаа маань яг өндөр тэр community mapping гэдэг зүйлээрээ дамжуулаад тэгэхээр энэ бол айгүй урт процесс л доо. Одоо зүгээр нэг ганц газрын зураг хийгээл энийг шийдчих болохгүй. Бид нар бол энийг 13 оноос хойш ер нь бол ярьж байгаа. Гэхдээ өнөөдрийг хүртэл яг дөрвтэй худгийн асуудлыг бол энэ дээр шийдээгүй. Гэхдээ орон нутгийн хөгжлийн сан дүүргийн төсвийн хөрөнгөөр дамбын хашааныг бол тогтчуулаад байгаа. Хашааг нь будаад, иргэдэг хаалга хийгээд, гадна тоглоомын талбай хийгээд яг үнэндээ тэр санхүүжүүлсэн нийт мөнгөөр нь баг 5 худаг барих боломж байсан. За энэ бол ойлгомжтой зураг. Энэ бол зүгээр та нараа өөрсдөө зүгээр Google руу ороод ч харчих болох зураг байна. Сонгоны амралтыг мэдэх бах тий. Сонгоны амралт эндээс яг туул гол усаад эндээс нөгөө цэвэрлэхийн ус нийлж байгаа зураг байна. Өнгө нь 2 өөр байгаа. Цэвэрлэхийн ус нийлж байгаа нь хар ногоон өнгөтэй. Сонгоноос доошоо биокамерат руу урсж байгаа гэсэн үг шүү дээ. За тэнд Улаанбаатарыг өндгөөр ханддаг өндөгний үйлдвэр байна. Дахианы махаар ханддаг дахианы махны үйлдвэр байна. Сүүгээр ханддаг үнэний фирм байна. Тэд нар маань яг энэ уснаас л ундалж байгаа шүү дээ. Тэр нь бол. Тэгэхээр ер нь бол нөгөө нэг хүмүүст одоо ямар нэгэн юмыг зүгээр юм тоо байдлаар ч юм уу ингээ хэлхээсээ илүү зүгээр л маш энгийн юм зураг байдлаар харуулад тэгээд тухайн хүмүүсийг оролцох боломжийг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй байна. За Монголд бол яг оролцооны талаар хуулиуд бол байгаа. Одоо нийтийн сонсголын хууль байна. За орон нутгийг хөгжүүлэх сангийн тухай хууль байна. Энэ бүгдийг ашиглах юм бол бид нар юм хороондоо тулгамдж байгаа юм жижигхэн асуудлуудыг шийдэх боломж байгаа байхгүй юу? За дараагийн одоо энэ ерөнхийдөө сүүлийнх болж байгаа. За Улаанбаатар хотын хэмжээнд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдсэн бүх ажлуудыг газрын зурглал оруулсан. За ингээд энэ газрын зураг нь яг юу гэдэр хийж байгаагаар тухайн хороо байна. Хороонд яг 13, 14, 15, 16 онуудад орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хаана яг ямар компани хэдэн төгрөгөөр юу хийвэ гэдэг хийвэ гэдгийг нээлттэй газрын зурглал оруулсан байна. За энэ мэдээлэл маань яг ямар ач холбогдолтой юм бэ гэхээр хорон дээр иргэд одоо орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр хийгдэх ажлыг төлөвлөх уулзалтан дээрээ өмнө нь энд гэрэл хийгдсэн учраас одоо энд гэрэлгүй байгаа газар хийя гэдэг шийдвэрийг гаргах хэрэгцээтэй юм бол. За энэ байхгүй нөхцөлд яг ямар үйл процесс болдог вэ гэхээр за ер нь бол одоо нэг юм шахааны ажлууд аягүйх ордог, дан саксны талбай барих ажлууд аягүйх орж ирээд байдаг. Учир хоёр хороо баг хилийнхаа зааг дээр хоёр тоглоомын талбай хийх ч юм уу те. Иймэрхүү янз янзын асуудлууд бол аягүйх байдаг. Тэгэхээр энийг иргэдэд илүү оролцох боломжийн нээлттэй болох үүднээс за энэ газрын зургийг хийгээд одоо манай хороо цэгийн мен дээр бол нээлттэй болсон байгаа. За тэгээд манай байгууллага маань Tale of Two Cities гээд жил бүр одоо яг ийм үзэсгэлэнг гэр хороололт нээлттэй байдлаар бол зохион байгуулахаар төлөвлөж байгаа. Тэгээд өнгөрсөн жил бол анхны үзэсгэлэн маань Дэнжин мянган ногоон нуур дээр болсон. За энэ дээр бол ямар ч байгууллагатай хамтраад оролцох боломжтой. За бидний гол одоо энэ үзэсгэлэнгээр танилцуулдаг зүйл маань юу вэ гэхээр бид нарыг тухайн жилийнхаа хүрээнд яг хийсэн community mapping-уудад иргэдэд танилцуулна. За дээрэс нь
фото зураг авах сонирхолтой, комик зурх сонирхолтой хүмүүс нийлээд тухайн асуудлыг одоо фото зургаар, комик байдлаар хүмүүст танилцуулахыг ингээд зорио явьж байгаа. За энэ жилийн хувьд бид нэр 5 сард хийхээр бол төлөвлөж байгаа. За бас л яг энэ гэр хороололт нээлттэй байдлаар энэ хийсэн одоо газрын зургуудаа бас танилцуулах ийм үйл ажиллагааг бол хийнэ. За энэ болохоор одоо ч нэг Америкаас ирсэн нэг комик зураач өөрийнхөө сонирхлоор одоо энэ зургийг бол одоо комикийг зурж өгсөн байгаа. Одоо энэ бол ингээд гэр орон сууцны хорооллын угаалтуур, доор нь бол одоо гэр хорооллын ус авж байгаа хүн байна. За цаатлын энэ хогийн савны зургуудыг бол англиас ирсэн бас фото зурагчин яг энэ мэдээллийг авч өгсөн. Тэгээ тэр англиас ирсэн хүн шүү дээ. Тэр хүн бол биднэрт юу гэж хэлмээр танаа хот бол бүр амар гайхалтай хот. Ямар нэгэн тийм хэв загвар гэсэн юм байхгүй. Тэгээд хогийн савн хүртэл ингээ янз янз үзүүлдэг. Одоо англид бол ингээл нэг улаанлуул улаанл гэждэг тэр. Тэр нь бол амар уйтгартай байдаг гэдэг. Тэр талаас арай гэгээтэй талаас нь харж ирсэн. За тэгээд ингээд үзэсгэлэнгүүд байна. За тэгээд одоо дараагийн бидний гол нөлөөллийн одоо бас яг үйл ажиллагаа хийх зүйл маань бол агаарын бохирдолтой холбоотой асуудал байгаа. Тэгээд энэ зураг бол бас яг одоогоос яг жилийн өмнө авсан зураг. Тэгээд өнөөдөр хүртэл яг л ийм л байсан. Тэгээд одоо яг ингээд харах юм бол одоо энэ хэсэг маань бол нөгөө нэг 100 айл тэгээд нөгөө Америк элчин сайдын яам та хэсэг байгаа. За тэгээд бид нар бол энэ дээр бас нэг судалгааны ажил эхлэхээр бол одоо явж байгаа. За тэгээд яг саяныхаа цэгээс бид нар 16 оны 12 сарын 3 за тэгээд 6 сарын 20-ны яг юм харьцуулсан зургийг авч үзсэн. За тэгээд хамгийн сонирхолтой нь юу гэсэн бэ гэхээр хэдий цэлмэг өдөр байгаа ч гэсэн тухайн одоо юун дээр бол PM10, PM2.5 бол одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвшөөрсөн хэмжээнээс бол өндөр байсан. Тэгэхээр энэ агаарын бохирдлын асуудал гэдэг бол хизээж зогсож болохгүй хийх ёстой ажил. Тэгээ энд бол маш олон зүйл нөлөөлж байгаа. Зөвхөн гэр хороол гээд шууд ингээ хайчиж болохгүй. Автомашины утаа гээд ногоо оруулах хэрэгцээтэй гэж иймэрхүү зүйлүүд байгаа. Тэгээд эцэст нь хэлэхэд одоо бид нар бүгдээрээ яг нэг хотод амьдарч байгаа учраас яг энэ хотоо бүгдээрээ л яг өөрийнхөө гэршгээл бодох юм бол бүх зүйл маш энгийн болоод ирдэг. Тийм. Баярлалаа.